За эхлээс өмнө өөртөө сэтгүүл нарт хандаад нэр усаа танилцуулж бид нар Монгол Улсын их сургуулийн багш нар за би дэ амар төвшин гэж юм байна доктор. За миний зүүн гарт доктор Даштуулан Монгол Улсын их сургуулийн багш. За миний баруун талд Монгол Улсын их сургуулийн багш Гэлдэг очив. За мөн цаалт Монгол Улсын багш профессор Ж Батэр эдэг. Зүүн завд сууж байгаа бол овгны иш солон оюутны оюутны газрын мэргэжилтэй. За энэ сурсан. Эхлэх болохоор одоо хэлчихээ. За эхлэе. За энд цуглуулсан та бүхэнд баярлалаа. Бид нар Монгол Улсын их сургуулийн багш нар өнөөдөр Монгол Улсын их сургууль дээр ямар хэн нөхцөл байдал үүсэж байгаа талаар мэдээлэл өгөхөөр хэвлэлийн хурал хийлгэж байна. За өнөөдөр Монгол Улсын их сургууль ямар нөхцөл байдалтай байна вэ гэхээр 2012 оноос ерөнхийдөө захирлын үүрэг гүйцэтгэгч нар Монгол Улсын их сургуулийн удирдах албыг хасж байна. Ректорын албыг үүрэг гүйцэтгэгч нэртэйгээр. За энэс улгаалсан Монгол Улсын их сургууль гэдэг өөрөө шинжлэх ухаан ихтэй боловсролыг төлөөлөх Монгол Улсын ууган тэргүүлэгч байгууллага. За энэ байгууллага улс төрөөс ангид байх ёстой байтал өнөөдөр ямар нөхцөл байдал үүсэж байна гэхээр өнөөдрийн багш нар юу шаарч байгаа гэхээр үе үеийн сүүлийн 12 оноос хойш ихэнх томилгоонууд ямар нэгэн улс төрөөс хамааралтайгаар томилогдож байна гэсэн ийм ингэж бодож байгаа. Тийм учраас Монгол Улсын их сургуулийн үйл ажиллагаа улс төрөөс ангид байх ёстой. Яагаад вэ гэхээр их сургууль гэдэг нь өөрөө судалгаа хэмжээний байна. Альва судалгааг хэн нэгэн бүлэглэл эрх ашигаас ангид бие даасан байдалтайгаар бид нар хийж явах ёстой. Гэтэл ийм нөхцөлийг бүрдүүлэхийн тулд бид нар засаглалын бие даасан улс төрөөс харах тус байх ёстой юм аа. Тэгээ өнөөдөр нөхцөл байдал яагаад бид нар ингэж хэвлэлийн хурал зарлах хэмжээнд хүрч байна гэхээр өнөөдөр Монгол Улсын их сургуульд болохгүй байгаа асуудлыг дэвшүүлж тавьсан. За энд бол академик хэрэгжүүлээ гэж байх ёстой. Их сургуулийн багш нар бол хэн нэгний эрх ашигт үйлчлэх тийм хүмүүс байх ёсгүй юм аа. Эннийхээ төлөө өнөөдөр жишээлбэл бид нар хариуцлага тооцно гэсэн юм үүрэг гүйцэтгэгч удирдлагын зүгээс юм дарамт шахалт ирж байна. Тэгэхээр энэ бол зөвд нийцэж байгаа юм уу? За олон болохгүй гэдэггүй асуудал байгаа. Энд байгаа сурвалжлагч сэтгүүлч нар, ерөн сурвалжлагч сэтгүүлч нар байдаг бол ур мөрөөр нь хөөгөөд тэгээд олон нийтэд ил болгохын ажлаа хийгээс гэж хүсэж байна. За ингээд бусад мэдээллүүдийг манай багш нар бас ээж дараалан хүргэх болно. Ингээд дачлан маш их хийх. Эдэж шүү. Танд баяр хүргэе. За наадахын яг бид нар бүх асуудлыг энд тоочж ярих гэж ирсэнгүү. Ерөнхийдөө асуудлууд бол нэлээд байгаа. Сая бас манай багш хэллээ. Одоо сэтгүүлч нар, сурвалжлагч нар та нар энийг ерөн сурвалжлуулж үнэн бодит байдлыг олон нийтэд бий болгох үүрэг байгаа байх гэж бодож байна. Хэрэв сонирхол энэ талаар ажиллаж болно. Зүгээр ганц нэг жишээнээс дурдахад захирлын сүүлийн үүрэг гүйцэтгэгчээр ажиллаж байгаа хүн удирдлага их сургуульд одоо бүтцийн өөрчлөлт хийж бүтцийг одоо шинээр зохион байгуулж ялангуяа удирдлагад өмнө байгаагүй шинэ алба газар хэлтсийг бий болгож за мэдээж тэн дээр нэг одоо дарга доороо мэдээж 2 3 ажилтнтай тэр хүмүүсийн цалин цав сандал ширээ эд хогшил тоног төхөөрөмж гэдэг зардлууд мэдээж өснө. Ийм өөрөлдөл муйсыг ийм шаардлагагүй албан тушаалуудыг шинээр зохиомлоор бий болгож оюутны төлбөрийг одоо дэмий зүйлд үргэлгэн одоо зарцуулж байна гэдэг дээр бид бол шүүмжлэлтэй хандж байгаа. Өөрөөр хэлбэл өмнө нь болоод хийгээд аваад явж исэн бүтцүүд ялангуяа удирдлагын дээр бүтцэд одоо яагаад заавал тэр шин байхгүй шаардлагагүй тийм албан тушаал оронтойг бий болгох уу? Тийм үндэслэл гэдгээ бол ерөөсөө багш нарт оюутнуудад одоо дэвшүүлэн тавиаг байгаа. Яах гэж тийм албан тушаал бий болгох юм тэр нь бол ойлгохдохгүй байгаа. За ерөнхийдөө бол сая бас манай багш хэллээ сүүлийн удирдлагууд одоо бараг сүүлийн 4-5 жил дандаа үүрэг гүйцэтгэгч гэдэг нэрээр явж байна. Чинхэлдэггүй. Тэгээд энийг бас манай төрийн дээд одоо холбогдох албан газар яам тамгын газруудаас уламжламаар байна.
энэ төрийн албаны одоо энэ шалгалт одоо сонгон шалгуулалтыг нээлттэй ил тод болох хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл үүрэг гүйцэтгэгч гэдэг нэрээр явж байгаа одоо сонгон шалгуулалт зарладаг ямар хүн яаж өрсөлдөж байгааг мэдэхгүй тэгэл тэр үүрэг гүйцэтгэгч нь тэгээд тэр шалгалтын даваа томилогддог нэг ийм жишг бол Монголд бол тогтцсон тавхан бүгд мэдж байгаа. Бидний бас тавьж байгаа гол шаардлага өгөхөр энэ яам болон төрийн албаны зөвлөлд бас хандж байна. Боловсролын яамд. Өөрөөр хэлбэл одоо ингээд Монгол Улсын их сургуулийн одоо захирлыг яаралтай одоо сонгон шалгаруулах тэр зардал одоо сонгон шалгаруулалтыг зарлаа гарах хэрэгтэй. Энд нь одоо чөлөөт одоо эрдэмтэй өөрийн гэсэн мөрийн хөтөлбөртэй Монгол Улсын их сургуулийг яаж цааш нь хөгжүүлэх юм энэ ямар зөв одоо удирдлагын одоо арга барилаар авч явахыг гэдгээ нийтэд ил тод мөрийн хөтөлбөрөөр гаргадаг. За тэнд нь чөлөөтэй сонирхсон одоо чадна гэсэн хүмүүс одоо өрсөлддөг. Тэр нь нээлттэй байдаг. Ялангуяа одоо бид нар одоо сүүлийн одоо энэ сонгон шалгуулалтанд бид нар багш нар манай үйлдвэрчний эвлэлийн хорооны төлөөлөгчид бусад багш нар энэ сонгон шалгуулалт хөндлөнгийн хяналт тавихыг хүсэж байгаа. Өөрөөр хэлбэл энд бид бол ямар нэгэн тийм арга залиар одоо хүн одоо шалгуулахыг хүсэхгүй байна. Өөрөөр хэлбэл шин шударгаар чадaltaй, чансаатай шалгалтандаа тэнцсэн өндөр оноо авсан хүн нь болох ёстой гэдэг энэ шаардлага тавьж байгаа. Үүнийд бол бид бас хөндлөнгийн хяналтанд бас оролцохыг хүсэж байна. За ингээд бусад талаар За сайн бацгаана уу. Энд хэлцэн ярьсан та бүхэнд бид нар нэг зарчмын шинжтэй асуудлуудыг тавьж байгаа гэдгийг юу нэг илэрхийлэх гэсэн. Ямар нэгэн айн гүйлэг энэ төр этгээд үүдэн ашиг сонирхол бол байхгүй. Энд сууж байгаа багш нар бол дээдл нь ер нь 20 хэдэн жил багшилчихсан. Мөсийн ерөөсөө яг үндсэн одоо бүтээгдэхүүн. За эндээс өөрсдийнхөө ажил амьдралыг залгаж тэр өндөр хөгжилтэй улсуудад эрдний цонх зэргийг авсан. Одоо ч бас Монгол улсын мөсийн нэрийг өргөө явж байгаа хүмүүс гэдгийг бас хэлэх хэрэгтэй байна л та. За бид нар яагаад энэ асуудлуудыг яг хөндөх болсон бэ гэдэг бол ерөөсөн үндсэндээ Монгол улсын их сургууль 2012 оноос эхлээд дандаа улс төрийн томилгоонууд орж ирсэн. Тэгээ улс төрийн томилгоонууд орж ирэхдээ өөртөө бол дандаа ингээд баг үсгэж орж ирдэг. Тэр багийн ажлууд нь бол юу вэ гэхээр ерөөсөө л өөрөө тэр нөгөө гол асуудлаа мэдэхгүй учраас тэр багууд нь бол үндсэндээ хоб байд юм уу, жив байд юм уу, ямар нэгэн асуудалд ингээд шудраг хууль бус. Тэгээд хэн нэг алгачилсан. Тэгээд зарчмын үндсэн асуудлуудаас дандаа ухарсан, ятсан. За ил тод байдал, академик хэрэгчлөө эднэрд бол улам бүр манай мөнстер бол байхгүй болсон. За үүний тодорхой жишээ юу вэ гэдэг бол бид нар үйлдвэрчний эвлэлийн нэгдсэн холбооны дарга маань одоо бурхан болоод тэрнээс хойш үйл ажиллагаа олж игдэхгүй явж сая бид нар үйлдвэрчний эвлэлийн одоо нэгдсэн холбоогоо дахин сэргээж байгуулахаар хороо нэгдсэн хороогоо албан ёсоор байгуулахад тэр хуралд ирсэн хүмүүсийг эргээд дарамтлах асуудлууд нэгдүгээр гарч ирсэн. Энэ чинь нэгдүгээр бол бид нар хуулийн дор амьдрах устай болохоос ш мөсөд ирсэн хэн нэгэн албан тушаалтны тэр хувийн дохио зангаа одоо харцны тэр зандчаан донд ерөөсөө байж болохгүй гэдэг асуудлыг нэгдүгээр бол тавьж байна. За хоёр дахь том асуудал юу байсан гэхээр хүмүүс эвлэлдээ нэгдэж өөрийнхөө дуу хоолойг хүргэх тэр юмыг бүгдийг боомлчээд за тухайлбал одоо бид нар өнөөдөр хэвлэлийн хурал хийлээ гэхэд ер нь бол бид нар хэвлэлийн хурал хийлээ гэж тэр мэдэг дөнгөж цаа яваад эргүүлэл энд асуудыг үүсгэдэг. Ер нь тэгэхээр энд муйс гэдэг юм чинь өөрөө тэр их ариун нандин байх хэвээр тэр зүйл бол нэгдүгээрт алдагджээ гэдгийг дахин бол баталж байна л да. За асуудлын гол юу байсан бэ гэвэл бид нар ер нь 12 оноос эхлээд хийсэн нөгөө сургуулийн бүтэц хөтөлбөрийн асуудлаар бид нар нухацтай шүүмжилсэн. За магадгүй та нар энэ залуу хүмүүс гэрт чинь бүгдээрэнд чинь оюутан дүү нар байдаг ах. Тэгээ энийг төгсөж гарсан хүмүүс бол мэдж байгаа. 12 оноос эхэлсэн энэ нэг сургалтын энэ чанарт эрс муугаар одоо нөлөөлсөн энэ зүйлийг одоо хүртэл бид нар засч чадахгүй л явж байна. Гэтэл энэ маань өөрөө юу вэ гэдэг нь дээд боловсролын тогтолцоо буюу улсын гол амин одоо судлыг авч явах хэвээр тэр сэхэтнийг одоо тэр чадварлаг байдал бол үндсэндээ бол бас л их учир тогтолтой байгаа. За гуравт нь одоо тэр тэнд ажиллах багш ажилтны нөхцөл гэдэг юм бол үнэндээ алга. Тэр сургуулийн одоо сурагчдын төлбөр хаана юун зараад яваад байдгийг хийн юу ч хэрэгжилж ин гэдэг ил тод байдал бол үндсэндээ байд. За би энд ганцхан жишээ дурдъя.
За хамгийн сүүлд одоо энэ манай захиргааны удирдлагын баг 2018 оны 1 сарын 11-ээс 13-ны онд Эрдэнэт хотод хийсэн танилцуулгын одоо үндсэн төлөвлөгөө байгаа юм л да. Тэр төлөвлөгөөг ингээд үзэх юм бол ерөөсөө энд ажлын ач холбогдолтой зүйл нэг ч байхгүй. Юу гэхээр оройны хүлэн авалт хоол унд гэж явчихж байгаа. Тэгээд саунд байгаа амралтын баазад очино гэж байгаа. Чөлөөтэй цаг хүлэн авалт, үдийн хоол, караоке, саунд, тэгээ оройн хоол, өглөөний цай, тэгээ амралтын баазнаас цуглах гэдэг. Тэгээд захиргааны удирдлагын баг ийм төлөвлөгөө гаргаад энэ төлөвлөгөөний дагуу Эрдэнэтэд очоод тэгээ ийм асуудлыг хийнэ гэдэг чинь энэ эргээд юу вэ? Оюутны төлбөрийн асуудал хаашаа хинт зарцуулагдаад байна? Энэ бол үндсэндээ маш их ноцтой асуудал. Гэхдээ магадгүй энэ удирдлага энийг бол зүгээр хэвийн маяг мэтэр тийм ээ. Ажилдаа бид нар одоо хэдэн цаг ч гэсэн ажилтгийн чинь энэ зэргийн байх ёстой маягаар их тийм их ёс зүгөө тайлбарлалт өгж байгаа шүү. Энийг бол би их ноцтой тийм бид нар бол их ноцтой асуудал гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол юу вэ гэхээр мөсийн одоо энэ нөгөө одоо нийтлүүлдэг одоо энэ ерөөсөө тэр нөгөө албан тушаалаар томилогдож орж ирсэн хэн нэгэн хүнд мөсийн одоо энэ удирдлага бол илт давуу байдлыг үүсгэж байгаа. За манай дээр энэ дүрм журамд бол захирагдаг л да. Альва одоо нөгөө шагнал, урамшуулал одоо нөгөө үндсэн асуудлууд. Гэтэл энэ бол нөгөө дүрм журмаас гажчихсан. Тэгээд хангамж үйлчлэгээний дарга байсан хүнд ерөөсөө хэдний сургуульд явахын тулд 5 сая хэдний курсд ч гэдэг сургуульч биш. Америк руу явахын тулд 5 сая төгрөгийн бодлого тусламжийг өгөөж явуулсан байгаа. Гэтэл манай дээр бол багш ажилтан тэнд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг шийдэх. За тэр байтугай бүр одоо хүнд хагалгаанд явах гэж байгаа хүмүүс. За тэгээд тэр насан одоо бурхны одоо тэнгэрт одоо задарч байгаа хүмүүст өгдөг мөнгө гэдэг бол үнэндээ инээдтэй шүү дээ. Тэр тоог хэлэх юм бол үнэндээ бид нар ийм нөхцөл байдаг. Гэтэл яхаараа энэ хүнд хэдхэн жил ажилласан хүнд мөсийн одоо энэ одоо төвлөрсөн сангаас 5 сая төгрөгийн буцалтгүй тусламж өгөө гэдэг асуудал бол гарч ирж байгаа. Тэгээд энэ асуудлуудыг бид нар тавихтаа юу гэхээр мөсийн удирдлага үнэхээр зарчим шаардлага тэрийг барьдаг байсан бол одоо энэ хангамж үйлчилгээний даргыг зөвхөн хэлний курс явахад энэ их хэмжээний мөнгийг дур мэдээд өгөх байсан уу? Тэгээ энийг бол бид нар албан тушаалынхаа давуу байдлыг одоо илтгэж ашиглаж ёс зүгөө амжилсан гэж үзэж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ дээр бас юу байсан бэ гэхээр энэ бол ерөөсөө одоо хамгийн анхны ил мэдгэж байгаа одоо асуудал. Гэхдээ энийг ингээ үзэх юм бол энэ дээр их олон асуудлууд бол хамтд нь одоо ярьж болохоор байгаа. За дараагийн нэг асуудал юу байсан гэхээр манай дээр дөрөвдөө нэг 4-5 сар болсон нэг хүнийг сая л бас л одоо нөгөө мөсийн хүндэт одоо жуухад одоо шагнасан гэж байгаа. Гэтэл манай журамд бол заахта доотлол нь одоо 6 жил болсон хүнийг мөсийн одоо жуухад одоо тодорхойлно гэж байна. Гэтэл сая бид нар ажилчдын үйлдвэрчдийн эвлийн одоо бүлгийн хурлыг зохион байгуулахад манай дээр 20 гаруй жил үйлчлэгээний одоо ажилт хийсэн хүнийг хүндэт жуухад тодорхойлоход тэр хүнийг зөвхөн өвлийн үгний одоо нэг ууттай бэлгийг өгсөн гэд бүр ингээ хоолойн зангираад ингээд ярьж байгаа байхгүй юу. Тэгээ ингээ үзэхээр бид нарч ерөөсөө зарчим гэж алга, шудраг байдлыг алга, ёс зүйн алга. Гэтэл мөс бол өнөөдөр ингээд ёс зүйг бид нар төлөвшүүлээд Монголын ирээдүйн залуусыг бид нар тийм үү ёс зүйтэй иргэнсэн тэгээ чадварлаг боловсон хүчин болгож биелэх ёстой. Тэр ариун одоо уурхаад гэж боддог шүү дээ. Гэтэл энэ байдал бол алдагдаад байгаа юм. За хоёр дахь одоо үндсэн том санаа бол юу байсан бэ гэхээр сургалтын чанар бол эртэд муудсан. Энийг бол ерөнөөсөө бүгдээрээ та нар бол мэдж байгаа. Тэгэхээр сургалтын чанар юунд муудаад байна гэдэг зарчмын асуудлуудаа одоо олохын хооронд багш ажилтай бол үндсэндээ ажил хэрэгч уулзалтуудыг хийхгүй байна. Гэтэл энэ хөтөлбөр нь юу болоод байна? Хөтөлбөрийн давхарлууд юу болоод байна? Чанарын шаардлага юу байна? Тэгээ одоо бид нар үнэхээр тэр Азийн 100-ууд ороход ёстой гэж явж л байгаа юм бол Азийн 100-д орохын тулд одоо аль хөтөлбөрөөрөө бид нар өрсөлдөх ёстой, аль мэргэжлээ бид нар төлхөө барих ёстой, төр нь алийга давуу байлгаж энэ дээр улсын бодлогын хэмжээнд удирдах явах ёстой гэдэг юм дээр ярихгүй зүгээр тунхагийн шинжтэй Азийн 100-д орно, Азийн 100-д орно гэдэг. Гэтэл энэ чинь одоо юу вэ? Одоо ерөөс хэдхэн жилийн дараа бид нар эхнийхээ үр дүнг үзэх ёстой шүү. Тэгэхээр энэ бүхний дээр цаана юу байгаад байна вэ? Хэн нэгэн хүн зүгээр улс төрийн томилгоогоор орж ирчээд зүгээр л энэ мөсийг одоо имх замбраагүй ил тод бус байдлаар санхүү захиран зарцуулдаг асуудлыг бид нар ер нь таягдаж хаях ёстой юм байна. Үнэхээр Монгол ардын нам өөрөө мөрийн хөтөлбөрт
одоо мэрэгжлийн засгийн газар байгуулна гэж хэлсэн одоо амлалтандаа хүрээд муйсыг одоо нэр хүнд бүхий одоо мэрэгжлийн одоо нөгөө тийм чадварлаг эрдэмтэн хүнээр л удирдуулах шаардлагыг бид нар тавьж байгаа. За энэ дээр та нар бас их зүй ойлгох хэрэгтэй. Монгол улсын их сургууль гэдэг бол Монгол улсад анхны дээд одоо боловсралтай боловсон хүчнийг бэлтгэсэн гол уурхай. Гэтэл энэ манай төрийн өмчтэй энэ олон сургуулиуд бол манайхаас салбарлаж гарсныг та нар мэднэ. Тэгэхээр мүйсэд энэ ийм замбараагүй ийм салан задгаа байдал ингээд үүрлэл энэ олон жил үүрлэл болоод ингээд явах юм бол ирээдүйд бидний ирээдүй ямар одоо бүрхэг байдалд тийм ээ орох вэ гэдгийг бас их тооцох хэрэгтэй. За тэгээд эцэст нь юу гэж дүгнэх гээд байна вэ гэхээр бид нар төрийн өмчөд хувьцаат компани гэж айгүйх ярьдаг. Төрийн өмчөд. Гэтэл төрийн өмчөд энэ ихтэй сургуулиудын яагаад энэ засаглал тийм ээ санхүүгийн ил тод байдал ингээд ийм босромог хэмжээнд хүрвэ гэдэг имийг л одоо бид нар ил тод зарлахын тулд нэг осны бас эр зориг гаргаж байна л да. Яа тэгэхээр удирдлагын зүгээс хасар их дарамт одоо тэр цагдаад өгчихсөн л гэн шүүхт өгчихсөн л гэн хүнийг үтгсэн л гэн энэ асуудлуудыг тавиад байгаа учраас бид нар албан ёсоор нийтэд зарлах хэрэгтэй байна. За бид нарын тэр өгсөн одоо тэр өргөх бичиг гэдэг асуудлууд бол зөвхөн одоо бид нар ил гарч байгаа нь энэ штэ. Түүнсийн чинь их олон хүмүүс бол дэмжиж асуудлыг тавиач гэдэг бид нарын хувьд бол эр зориг гаргасан. За энийг Монгол улсын ерөнхий сайдад бид нар албан ёсоор тавьсан. Тэр цагаас эхлээд бид нарыг маш их дарамт үзүүлж байгаа. Сайдад өгсөн цагаас эхлээд гэтэл энэ бол хангалттай хугацаа өнгөрчөөд байна. Энэ талаар одоо бид нар ямар арга хэмжээтэй юу явах вэ гэдгийг системтэй бид нар дараалалтай бол явна. Мүйсийн одоо энэ захирлын сонгон шалгаруултыг бол бид нар ерөөсө хараат бусаар одоо тавих шаардлагыг бол одоо бүх шатнд шат дараатай бол явна. Тэгээ та нараас юу хүсэж байна вэ гэхээр төрийн өмчөд сургууль гэдэг бол ерөөсө төрийн өмчөд компанитай яг ижилхэн байдгийн байх шүү. Энийг бид нар ерөөсө зөвхөн тэр ил тод байдал гэдэг юм тэр засаглалын юм компанитай л яриад тэнд л идлээ уулаа гэдэг юм ярьдаг байсан бол одоо энэ төрийн өмчтэй хэдхэн сургуулаа бодлогын хэмжээнд төр улсанд хараач. Зарчмын юм дээр энэ яг тэнд ажиллаж байгаа багш ажилтнуудын дуу хоолойг сонсоод жамаараа хөгжээ. Магадгүй бид нараас гарах тэр боловсон хүчин хэрэг чадaltaй байна. Тэр хэрээрээ бид нар Монгол улсын ирээдүйн хөгжил бас гэрэлтэй гэгээтэй одоо цацрах нь бол тодорхой шүү. Тэгэхээр энд бүр та бүхнийг их анхаараасай л гэж хүсэж байна. Их баярлалаа. Одоо нэг хүн байна шүү дээ. Илдээ ярьчихсан. Солонгос ярьж байна. Ирээдүйн ярих үү? За, Шууд ямрыг. За, би Монгол Улсын их сургуульд 1986 оноос хойш одоо бараг 33 жил ажиллаж байна. За, их сургуулийн буйнаар бол дэлхийн олон оронд ажилласан. Английн Кембриж, Лондон, Лидс, Японы Токиогийн их сургууль, Германы Бонн, Лидсийг, Лейпциг их сургууль гээд за сая энэ өнгөрсөн сар бид нэр Австралийн үндэсний сургууль ажиллаж байгааг өмнөж ирж байна. За, ингээд олон газар олон их сургууль ажиллаж үзэхэд эргээд их сургуулиа бид нар байн болдог. Их сургууль чухам яаж ажиллаж байна, багш нар ямар байна, оюутнууд ямар байна, сургууль ямар байна гэх энэ олон талаар бид нэр бол байн сэтгэл санаа зовж ингэж явдаг. За ингээд манай багш нар сая ярьлаа. Манай их сургууль бол ер нь улс төрийн одоо улс төрийн тавиулууд одоо сүүлийн 10 гаруй жил тавигдчихж байгаа. За энэ нь бол юутай холбоотой гэхээр зэрэг ерөөсөө намуудын улс төрийн бодлогыг боловсруулыг одоо өөрсдөө гартаа авсанд нас болж байгаа. За тийм учраас бол энэ их сургууль бол улс төрийн одоо зүгээр одоо магадгүй тэр нэг улс төрийн ялуу хуваадаг одоо нэг хэсэг ялууг нь чийддэг тийм одоо салбар болсон. Тийм учраас бид нэр бол энэ их сургуулийг бол энэ улс төрөөс ангиж ойлгохын төлөө хэсэг багш нар бол санаа нэгдээд энэ хэсэг одоо явж байгаамаа. За дөнгөж сая ихэд одоо энэ хэвлэлийн баг хурлыг хийхээр ингээд орж ирэхээс идэхин минут юм одоо Скватер дүүргийн цахилгааны газраас ярьж байна. Яг энэ одоо өнөөдөр сониндор энэ хурал энэ одоо хэвлэлийн баг хурлыг хийлгэж болохгүй гэх мэт. Жишээлх юм бол одоо иймэрхүү байдлаар одоо ингэж энэ одоо хүмүүсийн хэвлэл мэдээлэх тэмээ энэ хэрэгчлэнд бол халдж байгаа, их сургуулийн багш нарын хэрэгчлэнд халдж байгаа гэдгийг бас та нарт нэгдүгээр хэлмээр байна. За хоёрдугаарт бол би 2012 оноос онд бол их сургуулийн залан жилийн ойгоор Монгол Улсын их сургууль бол Мойс Пресс гэдэг одоо дэлхийн одоо ялангуяа үндэсний хэмжээний их сургуулиуд байдаг хэвлэлийн газар байгуулсан. Мойс Пресс хэвлэлийн газар гэдэг. За энэ хэвлэлийн газарыг би 2015 он хүртэл одоо наргаар нь ажиллаж байгаа. Тэгээд 15 оноос би Бонны их сургууль багшаар явсан. Тэгээд сая өнгөрсөн 3 жил болж байгаа юм байна. За энэ хооронд бол энэ одоо хэвлэлийн газарыг бол
одоо ерөнхийд нь бол ажлын зогсоогоор за тэгээд энэ бодлого нь бол өөрчилсөн байна. Өөрөөр хэлэх юм бол энд бол би бол 2012 оноос ямар ч төгрөг нэг ч төгрөгийн цалин авахгүйгээр ажиллаж энэ одоо хэвлэлийн газрыг байгуулж ирсэн. За өнөөдөр гэхэд оронтой зарласан нэртэйгээр өөрсдийнхөө хүнийг одоо нэг тийм одоо дотор шалгуур босго тавиад жишээлбэл одоо юу гэдэг бизнесийн удирдлага одоо магистр байцтай гэдэг юм одоо босго тавиад тэгээ өөрсдийнхөө хүнийг аваад тэгээд тэр хүн өнөөдөр хүртэл ямар ч нэгэн ажил ерөөсөө санаач чийгээгүй ингээд сургуулийн хэвлэлийн бодлого гэх юм бол үндсэндээ алдагдчих байна. За дээрээс нь та бүхэн мэдж байгаа Монгол Улсын их сургууль сая 75 жилийн өмнө сайхан номын сантай болсон. Энэ номын сангийн барилгын цаана бол бас одоо мөнгө төнгөрөгийн асуудал яригдж байгаа. Эхлээл бол одоо 16 тэрбум төгрөгөөр одоо баригд нэглэж ирсэн сүүлдээ одоо 22 улсын хэд болсон одоо энэ баахан мөнгөний асуудал байдаг. Гэх мэтээр одоо энэ их сургууль дээр бол энэ номын бодлого алдагдж байгааг бид нар бол бас санаа зовж байгаа. Тийм учраас бид нар бол энэ яг энэ номын сан хэвлэлийн газрын чиглэлээр бол бид нар бас тодорхой асуудлыг чухлын саргаанд хэлбэж байгаамаа. За. Гэхдээ захирлын нэр тодорхой шүү дээ хүн болгоно гэж байна. Төмөр болрын хүн байх шүү дээ одоо. Үүрэг гүйцэтгэж чинь. Тэгэхээр одоо өнөөдрийн хүртэл энэ ч одоо хэдэн он сар жил болж байгаа. 4-5 жил болж байна. Одоо сүүлийн 3-4 одоо захирлууд бүгдээрээ үүрэг гүйцэтгэжээр явж байгаа. Дараагийн сонгуул болоод тэгэл ингээд солигдоод явлаа. Тэгээд одоо улс төрөөс шууд тавиал ингээд одоо хүртэл тэр үүрэг гүйцэтгэж гэдэг нэрээрээ албан ёсны сонгуульчлаар бол хийгээгүй ингээд байж байгаа байхгүй. За өөр асуулт байвал манай өгч найруулах байх тийм. Гол бас бидний тавьж байгаа асуулт юу гэхээр энэ их сургуулийн одоо энэ их сургуулийн удирдлагаас илүү бас энэ төр засгийнханд одоо бодлоо тодорхойлдог шийдвэр гаргадаг хүмүүс хандаж хэлэх хэрэгтэй зүйлүүд байгаа. Үүнд аль ч оронд одоо сүүлийн жилүүдэд их сургуулийн тухай хууль гэдэг юм баталсан байна. Одоо Орос улбаны улс, Японы улс бүгдэнд нь байгаа. Өөрөөр хэлбэл сургуулийг ямар одоо бүтэц зохион байгуулалттай ямар байгууллагыг их сургууль гэх вэ? Тэр их сургуулийн удирдлага нь ямар хүн байх ёстой, дарга нь ямар хүн байх ёстой, захирал нь ямар хүн байх ёстой, бусад удирдлагын баг нь ямар байх ёстой, статус нь ямар бүгднийг хуульчлаад хуулинд зааж өгдөг. Тэгээ ингэснээр энэ тухайн одоо их сургуулийнхаа байр суурь, улс төрийн нөлөөллөөс ангижруулах. Өөрөөр хэлбэл тэнд тодорхой бодлого, шаардлага одоо нийцсэн тийм хүн баг удирдахаас биш. Одоо шинэ манад бол их улс төрчин гэж яриад байдаг. Одоо их сургуульд энэ бол орж ирээд нэлээд хэдэн жилийн үр үзчлээ. Өөрөөр хэлбэл аль нэг одоо нам нь яллаа тэр нь их одоо их сургуулийн удирдлагад одоо томилтоор ирдэг. Тэгээд тэр хүн мэдээж явах нь тодорхой. Онхон тодорхой гэдэг одоо өөрөө мэдж байгаа. Тэгээд тэр байх хугацаанд одоо баахан гадаад дотоодоор оюутны одоо төлбөрийн мөнгийг ашиглаж баахан гадаад дотоодоор явж зугаач баг тэгээд нэг хэдэн жил болвол явдаг. Тэгээд энэ дэр хэн хохироод хэн яагаад гэхээр эсвэл багш нар бид нар бол энд бол маш их санаа зовж байгаа. Мөсийг ганц мөс ер нь одоо улсын одоо сургуулиудыг зөв менежментээр зөв хүмүүс өдөрдөж энэ их сургуулийн одоо статус гэдгийг бий болгох хэрэгтэй гэдгийг бас асуудлыг төвшүүлж байгаа. За дээр нь бас нэг нэмээ хэлэхэд өнөөдөр Монгол Улсын их сургууль бас нэг доголдож байгаа зүйл юу гэхээр ер нь бол их сургууль сурж байгаа оюутан болгон адил тэгш эрэхтэй байх хэрэгтэй. Гэтэл кредитийн тоог үүсгээгүй хэн нэгэн албан тушаалтны арын хавталтай хүний хүүхд хичээлээ судлаа гэж төгсөж болдог. Гэтэл арга хэрийн ачигдлаар ямар нэгэн шалтгаантай байсан хүүхдүүд зовлонгоо тоож явахад хүн судлал үүсгдэг. Энэ чинь одоо их сургуулийн байдал их сургуулиуд ч өөрөө ирдэгч байх хэрэгтэй байдал чинь яагаад ийм хүн судлал үүсгэж байгаа юм бэ? Өнөөдөр боловсролыг бид нар үнэн шударгаар зааж байдаг. Зарим албан тушаалтууд өөрийнхөө давуу байдлыг ашиглан өөрийнхөө ойр дотны хин нэгэн танил талдаар тэгэхээр хүүхдүүдийг сураагүй хичээлийг сурсан болоод дүнгийн засаад төгсөж байна. Тэгэхээр энд өнөөдөр эрен сурвалжлах сэтгүүлч нар байгаа бол энэ хайнаас яваач. Та нарын хийх ажил нь байна шүү. Би бас давхар сануулж хэлье.
За өөр асуулт байна уу? За бүхэнд өндөр. За баярлалаа. За бид нар бол ерөнхийдөө Монгол Улсын сургууль өгүүлбэрч байна. Бид нар өгүүлбэрч гэдэг утгаараа багш нар ажиллаж байгаа төлөвлөлттэй байна. 99 80 гаруй. Энэ амар төвшин. Тий амар. Одоо өөр хүсэж байгаа шүү дээ. Энэ даа. Төмөр очтой андуураад. Төмөр очир гэдэг хүн байсан шүү дээ. Тэр биш. Одоо яг төмөр бат. Вебсайт руу ороод үзээр үүрэг гүйцэтгэгч байх хэрэгтэй. Сүүлийн 3 сараас хойш байна. Өмнө юм байна. Өмнө нэг байсан шүү дээ. Бүр ардсан нам үйд чинь Батэрдэн. Энэ өмнө Батэрдэн байсан. Үр гүцэж дандаа үр гүцэж байгаа л юм. Тэгээд үр гүйцэтгэж тавьж явж байна. Цаанаас нь Өрөөнд үр гүйцэтгэж явуулчихсан. явуулчих. Үр гүцэж яваа. Үр гүцэж тушаад үр гүцэж энэ үр гүцэжсэн энэ үр гүцэж. Одоо Жинхэнэ хэлсэн шалгалт болсон ба сүүлийн 8 жил юм. сүүлийн одоо 5 жил ямарч гэсэн. Дандаа үр гүйцэтгэж явж байгаа юм тийм. Сургуулийн югаар ороод. Тэр сав маунт чинь төмөр өтөр яваа сав чинь. Хаашаа эрдэнд яваа сав. Тэгээд манай дарамтлаад идэв тийм. Ер нь жоохон Одоо тийм дан яа гэвэл бид нар босгоо сая бид нар ороод чинь гэсэн шүү дээ. Хамаа төшлөд хавуулаа гэсэн үү мэдж байгаа юу? Энэ бас дорох ёстой юм уу? Дараа нь юу хэлэхээ мэдж байгаа юу? Мэдж байгаа. Мэдж байгаа. Дараа дахиад Өснөө сайд хамт гүйцэн. хамтсан бид нар өгсөн байна. тэр нь бодож гадар төрх цагдаа юм байна. Наад хүмүүс чинь шалгаж байгаа шүү. Шалгаж байхдаа дахиад юу юм аа? Энд чинь нэмэгдэж шүү. Ингээд яваад байгаа юм тийм. Бид нар ямар ч зүйлгүй ямар ч Та нар ингэ шалгуулаад байгаа. одоо яг нөгөө өнөөдөр юу гэсэн газар тооны мэдсэн газар мэдээ уншсан уу? Тэр хүрд араас нь чигээр болчиход байгаа байна. Өнөөдөр сая орж хоёр баа. Тэгэхээр бид төслийн тухай хуулиа уншсан гэж байгаа. Дараа нь юу болохоо мэдчихэж байгаа юу? Дараа нь Батэр бүрийн цагдаагийн газраас нь тэр болчихж байгаа. Тэгээ танаар өгсөн шүү дээ. Жишээ нь бид нар захиалга өгсөн батцэг төгөлөөр өгсөн. Наад хүмүүстэй хэлчихсэн 3 авцсан авахгүй. Шалгаж байгаа үедээ хэрвээ танайдаг ярилцлага өгвөл хэрэгэн нэмэгдэн шүү гэсэн юм. Гэхдээ бид нар тэр чинь аль биесээр мэдчих ёстой шүү дээ. Тэ? Цаасаар ингэж чад юм. Бид нар бол тийм аа. Бид нар тэгж байгаа